Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдлыг баттган бэхжүүлэх, үндэсний аюулгүй байдлыг хангах, улс орноо найдвартай батлан хамгаалах нь зэвсэгт хүчний нэн тэргүүний үүрэг байсаар ирсэн. Зэвсэгт хүчиндээ баг даргын сургууль гэдгээрээ алдаршсан 150 дугаар анги буюу өнөөгийн элитийн батальон үүсэн байгуулагдаж байсан зузаан түүхийн хуудсыг та бүхнийхээ өмнө дэлгэе. Мянган 972 оны 4-р сарын 30-ны өдөр хуралдсан батлан хамгаалах яамны коллег Ардын армийн улс төрийн газрын товчооны хамтарсан хурлын шийдвэрийг үндэслэн Ардын армийн 150 дугаар ангийг батлан хамгаалах яамны сайдын 1972 оны 4-р сарын 30-ны өдрийн 126 дугаар тушаалаар Ардын армийн сургуулийн тусгай батальон нэртэйгээр байгуулж захирагчаар нь дэд хурандаа баадаг томилж байжээ. Анхны салбарууд нь мотодлогын салбарын баг дарга нарыг бэлтгэх рот 2, танкийн экипажийн дарга, механик жолооч, научиг бэлтгэх рот, артиллерийн тоотын дарга, бүх системийн бууны научиг, хол хэмжигч, тагнуулчин, цагуурын хэмжигч, холбоочин бэлтгэх батарей, зенитийн 37 мм-ийн пушкийн тоотын дарга, научиг, пеленгаторчин бэлтгэх батарей, аж ахуйн салаа, арталаа, хангалт үйлчилгээний авто тээврийн салаа, хөгшмийн групп холбооны тасагтаагаар зохион байгуулагдаж байсан юм. 1972 оны 8 дугаар сарын 27-ны өдөр Зэвсэгт түвшний жанжин штабын дарга дэслэгч генерал Яндонгоос ангийн байлдааны тугаа хүлээн авч 9 дугаар сарын 15-ны өдөр анхныхаа хичээлийг эхлэн явуулж байсан гэдэг. Анхныхаа байгуулагдсан жил донд одоо үүрэгтэй дүн аваад дараагийн 3 жилд миний байсан 3 жилд армийн тэргүүний ангийн болцолыг хангасан. Улс төрийн сургуульд дан одоо онц дүн үзүүлдэг юм байлаа. Байлдааны буудлагатай хээрийн сургуулиудад мөн одоо тэргүүний дүн үзүүлдэг. Ийм одоо байсан. 1974 оны 3 дугаар сард бүгд найрамдах Монгол Ард улсын ардын хурлын төлөөлөгчдийн зарилгаар тус ангийг зөвлөлт холбоот улсын 3 удаагийн баатар, зөвлөлт холбоот улсын маршал Бүдөөний нэрэмжит болгосон юм. Тухайн үед ажиллаж байсан офицеруудын 37% нь дээд, 63% нь тусгай дунд боловсралтай, 70% нь залуу офицерууд байв. Ангийн офицерууд дунджаар 10-аас 20% нь жил тутам алдар цолоор шагнагдан академи дээд сургуулиудад суралцсан албан тушаал дэвшин ажиллаж байсан. Би 1983-аас 87 хүртэл 3 жил хагасын хугацаанд энэ ангийг командж байх үед зөвхөн явган цэргийн байлдааны машины механик жолооч, машины дарга, наавч, оператор гэсэн ийм мэргэжилтнүүдийг армийн анги салбаруудад шинээр хангагдсан явган цэргийн байлдааны машинуудыг бүх мэргэжилтнүүдийг армийн бүх ангиудыг хангахад бүх хүчин чадлаа зориулж ажиллаж байлаа. Манай 150 дугаар анги бол ардын цэргийн анги байгууллагуудад бүх төрлийн бага мэргэжилтэн, зэвсэг техникийн мэргэжилтэнгүүдийг бэлтгэдэг мэргэжлийг одоо бэлтгэхэд гол уул уурхай нь болж байсан юм аа. Олон улсын улс төрийн хурцадмал байдал, улс орны батлан хамгаалах хүчин чадлыг зузаатгах шаардлагыг үндэслэн Монголын ардын армийг өргөгдөх бодлогын хүрээнд батлан хамгаалах яамны сайдын 1979 оны 122 дугаар тушаалаар 1-р мотодлогын ротыг сургуулийн дээвиз болгон өргөтгөж 108 дугаар ангийн үндсэн салбаруудыг 150 дугаар ангид нэгтгэн сургуулийн мотодлогын хороо болгон зохион байгуулсан байна. Тухайн үед ардын армийн 150 дугаар ангийн захирагч байсан Гүнчин Иш дивизийн захирагч болон дэвшиж, ардын армийн 108 дугаар ангийн захирагч Дуламхүүг ардын армийн 150 дугаар ангийн захирагчаар томилсон юм. Энэ түүхийн хугацаанд би бас энэ ангитай ажил амьдралаа холбож явсны хувьд энэ ойг тохиолдуулж хамт албааж исэн нийт бие бүрэлдэхүүнтэй баярын мэнд төвшүүлж сайн сайхны ерөөлийг өргөё. Энэ анги маань 1972 онд байгуулагдаж 90-ад оны хүртэл баг даргын сургууль гэж алдарсан. Өөрөөр хэлбэл Монголын зэвсэгт түвшний
баг тушаалын дарга мэрэгчлэтнүүдийг бэлтгэдэг ийм сургууль байсан юм аа. Одоо танкын, явган цэргийн наваач буудагчаас эхсүүлэл тэгэл саперч, инженерч ингээ явхаар одоо нэг 2500 орчим ийм мэрэгжлийн чиглэл байдаг байхгүй юу? Тэгэхээр энэний бол нэлээд хэсгийг нь бол манай энэ анги одоо бэлтгэж энэгээрээ баг даргын сургууль гэдэг энэ эрхэм сайхан нэр хүндийг өөртөө шингээсэн ийм ангиа. (1997) онд цэргийн шинжиллийн бодлого баримт төвчийг батлагдсанаар түүнийг хэрэгжүүлэх эхний алхмууд хийгдэж, зэвсэгт хүчнийг мэрэгжлийн чиг баримжаатай чадварлаг болгох гол зорилтын хүрээнд анги байгууллагуудын байлдааны болон тайван цагийн оронтоо зохион байгуулалтыг өөрчилж, шинэ бүтцэд шилжүүлв. Би одоо батлан хамгаалах яамны бодлого төлөвлөлтийн газрын даргын хувьд мэрэгжлийн мот буудлын батальон гэдэг төслийг удирдах энэ ангийг шинчлэх энэ төслийг хийсэн юм байгаа юм. Тэгээ энэ төсөл маань батлагдаад ингээд энэ ангига одоо энэ өнөөгийн ярьдаг элитийн батальон буюу одоо олон улсын хийх болох ажиллагаанд голчлон оролцдог мэрэгжлийн ийм анхны анги болж бий болсон юм аа. Тэгэхээр энэ ангийн маань онцлог тэр үед бид юу бодож төлөвлөсөн гэхээр бусад бүх ангиуд бол хугацаач цэргийн албан хаагч тэгээд ахлагч нар офицер гэдэг юм олон бүрэлдэхүүн байдаг бол энэ анги бид ерөөсөө мэрэгсэн мэрэгжлийн дан ийм ахлагч нараар гэрээт цэргээр бүрдүүлнэ гэсэн ийм төсөөлөл дээр өөрөөр хэлбэл энэ анги бол байнгын бэлэн байдалд байна. Хүмүүсийг шинэ авчирт сургаад энэ төр ажлаа үргэлжлүүлнэ гэсэн тийм зүйл байхгүй. Шууд үүрэг гүйцэтгээд явна гэсэн ийм байдлаар хийсэн. За тэгээ ингээ хийхдээ бол энэ анги бол зөвхөн тэр үүрэг гүйцэтгэх бүрэлдэхүүний хажуугаар одоо аж ахуйн олон ажил байдаг тийм үү? Энэ бүгдийг нь бол бид тухайн орон тооноос салангад авч үзэж ингэж хийж ирсэн юм байна. Тэгээ өнөөдөр энийг эргээ харахад бол энэ зөв байжээ. Тэгээд манай ангийн маань түүхийг ингээд эргээ харахад энэ анги түүхийн одоо үед тавигдж байсан зорилтуудыг амжилттай биелүүлж ирсэн юм байна гэдгийг бид одоо эндээс харж болно. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр цэргийн шинжиллийн бодлогын хүрээнд 50 цагийн оронтоо зохион байгуулалтаараа байлдааны болон тусгай үүрэг гүйцэтгэх чадвар өгье. Мотуудлагын мэрэгжлийн тусгай батальон Батлан хамгаалахын сайдын 1997 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн тушаалаар байгуулагдаж байсан юм. Мэргэжлийн одоо сэрэгтэй Монголын зэвсэгтийн мэргэжлийн сэрэгтэй болох асуудал маш их хурцаар тавьж эхэлсэн. Цөөн боловч асар өндөр хүчин чадалтай байлдах чадвар өндөртэй мэргэжлийн одоо байлдагчдыг одоо цэргийн албаагчдыг бэлтгэх ийм асуудал тулгарсан. Ингээд одоо энийг хийхин тулд өдөр шөнөгүй ажилласан мэргэжлийн цэрэг байгуулсны үндсэн дээрээс олон улсад инхээс эхлэх хүчинд очих. Өнөөдрийн одоо энэ зогсолцоод байгаа ахлагч нарын том алба одоо цогцлон бүрдэх ийм одоо үндэс суурь тавигдаж эхэлсэн. Ангийн бүтэц зохион байгуулалтын онцлог нь өнөөгийн дэлхийн нийтийн жишгт нийцхүйц мэрэгшсэн офицер ахлагч нараас бүрдсэн цомхон чадварлаг орчин үеийн зэвсэглэл техникээр хангагдсан цагийн байдлын ямар ч үед тавигдсан байлдааны болон тусгай үүргийг хүн нэг бүр баг бүлэг салаа салбараараа өндөр чанартай биелүүлж чаддаг мэрэгжлийн анги байгуулах зорилготой байсан юм. Энэ зорилгыг хангахын тулд тус ангид алба хаах бие бүрэлдэхүүнийг сонгох ажил нэн тэргуунд тавигдаж Батлан хамгаалахын сайдын 1997 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн тушаалаар комисс байгуулагдан комиссийн даргаар хурандаа дорж готов гишүүдэд хурандаа алгаа дэд хурандаа алтан гэрэл хурандаа гал бадрах борватар цэрэн чимэд нар томилогдож эсэлтийн шалгалтыг эхлүүлж байжээ. Батлан хамгаалах яамны удирдлага энэ ажлыг шууд удирдан зохион байгуулж, тухайн үед зэвсэгт хүчний анги байгууллагуудад ажиллаж, алба хааж байсан мэрэгжлийн дадлаг туршлагатай чадварлаг боловсон хүчнүүдийг хэд хэдэн үе шаттайгаар тусгай шалгуураар шалган авсан юм. Бүх юм маань одоо толгомдсон, бүх юм шин. Одоо хүмүүс бол ирээд юу ихэ мэдэхгүй юм байсан. Офицерууд маань одоо ойлгоц мухантай, ахлагч нар маань ойлгоц мухантай. Ер нь дарга нар маань сэрвэд одоо зэвсэгчнийг удирдах гэсэн дарга нар маань ч одоо мэргэжлийн цэрэг гэж юу байдгийг бол төсөөлөхөд хүнд бэрх байсан. Ийм үе. Энийг бол одоо манай хамт олон
маш их одоо чадварлагаар амжилтаа даван туулсан. Элитийн шалгалтанд нийт 345 офицер ахлагч цэргийн алба хаасан хүмүүс хамрагдаж, тэнцсэн хүмүүсийг зэвсэгт түвшний ерөнхий штабын даргын тушаалаар ажил албанд нь томилсон билээ. 1997 оны 8 дугаар сарын 15-нд засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд асан Дорлогжов тус ангийн байлдааны тугийг гардуулан өгчээ. Элитийн батальоны хамгаалахын офицерууд бол ер нь өнөөдөр тэр офицеруудын сургууль бэлтгэсэн цэрэг өнөөдөр Монгол Улсын төвчөнд одоо мэрэгжлийн цэрэг мэрэгжлийн ахлагч нарын одоо суурийг тавьсан. Тэр бэлтгэсэн ахлагч нар өнөөдөр ахлагч нарын бүрэлдэхүүнийг өнөөдөр маш өндөр нэр хүндтэй, боловсролтой чадaltaй өнөөдөр зөвшөөрчний одоо дийлэг бүрэлдэхүүн, мэрэгжлийн бүрэлдэхүүн болсон. Өнөөдөр ахлагч яалав гэдэг бүр бий даасан. Одоо өндөө бол зөвшөөрчний масс, зөвшөөрчний одоо хүнд хүчийг нуруунд өгч явж байгаа энэ ахлагчны бүрэлдэхүүн шүү дээ. Энэ хийх дэмжих ажиллагаа, энэ олон улсын хамтарсан сургуулиуд тэгээ бусад хуулиар хүлээсэн болон бусад үүргүүдийг үздэг. Хамгийн дөрөвд одоо манай мэрэгжлийн ангуудын мэрэгжлийн ахлагч нар түүнчлэн одоо бусад одоо мот удалгын хороо бариад одоо ажил алба хааж байгаа ахлагч нар өнөөдрийн энэ төвшөнд хүрэхэд одоо эхлэл бүх суурийг л элитийн батальон тавьсан да. Биднэрт маш сайн одоо сургалтын алба байсан юм байна. Үнэхээр л одоо тэр сургалтын албанд ажиллаж байсан багш нар армийн одоо тэр тухайн одоо юу гэдэг биднэрт заадаг хичээлүүд нөө тактикийн ч гэдэг юм уу, инженерийн, химийн ингээл галын бэлтгэл гэж ярингууд өнөөдөр одоо тэр тактикийг зааж байсан багш маань манай сургалтын албаны дараах зохицол хорон өнөөдөр Монголд одоо жанжин штабд ажиллаж байна. Доктор хүн байна. Манай ганц зур генерал байна. Хими Оросд одоо химийн сургалт төгсөрсөн хүн л одоо бидэд хим зааж ялаа штэ. Байр зүйг өмгөд баяр магна генерал байна. Тэрийг одоо бид нар за одоо эргэсэн зүглийн өнцгөр одоо яаж одоо юу болох вэ малах уу гэл ингээл тэр айхтар юмуудыг тийм багш нартай байж тэр багш нар нь өнөөдөр бүгд одоо цэргийн одоо дээд офицерууд болчихжээ. Тэгэхээр бид нар тийм хүмүүсээр заалгасан хүмүүс чинь сайн байхаас яах вэ? 1997-оос 98 оны сургуулийн жилд тогтоон барих түүвэн бүснүүлэх, байлдааны ажиллагаа болон дайсны тагнуул, хорлон сүйтгэх бүлэг, десанттай тэмцэх, орчин үеийн байлдаанд бие дааж шийдэмгий зөрөгтэй ажиллан, эзэмшсэн зэвсэг техникийн чадамгаа ашиглан өмнөө тавигдсан үүргээ цагийн байдал, цаг агаарын ямар ч нөхцөлд гүйцэтгэх чадвар дадлагыг хүн нэг бүрт олгож, анги салбарын хээрийн дадлага жигдрэлт, бэлэн байдлыг өндөржүүлэх зорилт тавин 1997 онд бие бүрэлдэхүүний сургалт бэлтгэлийг төлөвлөсөн ёсоор эхлүүлсэн байдаг. Мөн онд бие бүрэлдэхүүний анхны хээрийн гаралт, полигоны дадлагыг 5 толгой дахь сургалтын нэгдсэн төвд зохион байгуулж, өмнөө тавигдсан зорилтоо амжилттай биелүүлсэн байна. Анхны хээрийн гаралтаар ахлах тэслэгч баяр магна захирагчтай минометрийн батарей үүргээ онц дүнтэй биелүүлж байжээ. Өнөөдөр энэ ахлагчийн систем маань үнэхээр хөгжчлөө. Богинохон хугацаанд 2003 онд эхэлсэн гэхэд өнөөдөр 17 он ийм богино хугацаанд бүх батальонууд маань тэргүй ахлагчтай, жанжин штаб нь тэргүй ахлагчтай, хуурай замын командлаг, хуурай замын тэргүй ахлагчтай, агаарын цэргийн тэргүй ахлагч гэл бүх төвшөндөө өдөр хажуудаа тэргүй агч нараа гаргацсан, сурагч ахлагчгаад цолоо гаргацсан. Ингээд ахлагчийн систем маань ингээд голдролдоо маш сайхан орчиж байгаа. Бид нар шатлсан сургалтуудаа бий болгочлоо. Өнөөдөр манай ахлагч нар бүгд одоо тэр ахлагчийн үндсэн дамжаа, одоо тэр гүнзгийр үсэн дамжаа гэдэг манай энэ шатлсан сургалтанд дамжиж сураад тодорхой албан тушаал дээр очие өөрийгөө хөгжүүлье гэдэг одоо тийм ихтгэл үнэмшил идэх аюул сайн болцсон. Сургалт маань сайн явж байгаа. Монгол цэрэг энхийн үйлсэд Монгол улс 2002 онд анх удаа 2 офицерыг бүгд найрамдах ардчилсан Конго улсад нэгдсэн үндэсний байгууллагын цэргийн ажиглагчаар илгээснээр ихийг дэмжих ажиллагааны эхлэл тавигдсан бөгөөд эдгээр офицеруудын нэг хожимо тус ангийн захирагчаар ажиллаж байсан хурандаа Ерөөл Цэнгэл байлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын олон улсын цэргийн ажиглагчаар тус ангиас мөн л анхдагчид болох бүгд найрамдах ардчилсан Конго улс, Баруун Сахар, Судан, Гүрж улсуудад 2003 оны хүртэл цэргийн ажиглагчид үүргээ биелүүлж байсан бол Иракийн эрх чөлөө хүмүүнлэгийн ажиллагаа, нэгдсэн үндэсний байгууллагын мандатаар Косовод явагдсан НАТОгийн КФОР ажиллагаа, Сьерра Леоны тусгай шүүхийн аюулгүй байдлыг хангах ажиллагаа,
Афганистан дахь энхийг дэмжих олон улсын ажиллагаа, Чад болон Төв Африкийн бүгд найрамдах улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих Минерсот ажиллагаа, бүгд найрамдах Өмнөд Судан улс, Судан улсын Дарфур мужид дахь нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих зэрэг ажиллагаануудад 150 дугаар ангийн цэргийн алба хаагчид оролцсон эх орныхоо нэр төрийг өндөр түргэн дэлхийд дахинд нэр алдраа хэдийнэ дарахлж чадсан билээ. Нэгдсэн үндэсний байгууллага манай ахлагчийн системийг зэрэг хүчнийг Монголыг үнэлж байгаа нь яа юугаар харагддаг вэ гэхээр нэгдсэн үндэсний байгууллага олон ажиллагаанд цэргээ явуулаач гэж ирж байгаа нурилгаас харагдаж байна л да. Бид нар одоо юу гэдэг анх одоо Иракийн ажиллагаанд гуйжээж явж байсан бол одоо нүүбээс бол биднийг гуйж одоо авдаг болсон. Сиерлеоны одоо Өмнөд Суданы ажиллагаа манай бүхэл бүтэн 850 хүнтэй одоо батальон бүрэн бүрэлдэхүүнтэй батальон ажиллаж байна. Дээрээс нь хүнд цагийн байдал монголчууд илүү сайн ажиллана гэж манай монгол зэрэг итгээд байна. Тийм учраас дахиад тусгай хүчний ороот явуулж өгөөч, инженерийн ороот оруулж өгөөч гэдэг дараас урилгууд ирээд байгаа нь Монголын цэрэг зэвсэгтүүчин Монгол ахлагч нар хөгжсөн байна л гэдгийг л нотолж байгаа юм л да. Мотуудлагын мэргэжлийн тусгай батальон 150 дугаар ангиас улбаалan мотуудлагын 330, 350 дугаар ангиуд үүсэн байгуулагдаж анхны энхийг сахиулагчид дээр 2 батальоныг удирдан авч яваана. Мотуудлагын мэргэжлийн тусгай батальоны дэлхий дахинд өөрч яваа ачааны хүндийг бэлхнээ тодсгож байгаа юм. Энэ л батальонуудаас хэлийн чандад 1 жилийн болон 6 сарын хугацаатаагаар үүрэг гүйцэтгэж буй цэргийн алба хаагчдын үндсэн суурь нь болсоор байна. Энэ 3 батальон дээрээс үйлсэн баригадын штаб байгуулагдсан. Одоо энэ баригадын захирчийг анхны захирчийг одоо миний бие өнөөдөр хийж байна. Тэгээ энэ бол ингээд харахад энэ сүүлийн 20 жилийн хөгжил юм байна. Нэг мотуудлагын батальоноос тийм ээ 3 мэргэжлийн батальон бүхий мотуудлагын баригад одоо бий болно гэдэг бол энэ 20 жилийн элитийн батальон түүхэн хөгжилтэй мэргэжлийн зэргийн одоо хөгжилтэй салшгүй холбоотой ийм зүйл юм байна. Тэгээд энэ нэг дэмж ажиллагааны баригад энэ 3 батальон одоо зөвөрг бол үндсэн байлдааны үүрэг. Мэдээж их дэмж ажиллагаанд үүргээ гүйцэтгэх нь тэр юм одоо зурлах юм аа. Гэхдээ энэ бол энэ баригад энэ мэргэжлийн батальонууд бол баригадын одоо харьяа ангиуд ер нь бол Монгол Улсын зэвсэгт хүчний ирээдүйн түргэн барилах хүчний суур юм байна. Зэвсэгт хүчний сургалтын шин тогтолцоо мэргэжлийн цэрэгт суурилсан зэвсэгт хүчинтэй байна гэсэн үндсэн зорилтын хүрээнд цэргийн сургалт бэлтгэлийг тасралтгүй явуулж байлдааны бэлэн байдлыг хангах нь ангийн өмнө тавигдаж ирсэн хамгийн том үүрэг. Элитийн батальон олон жилийн ариун туршлагаараа энхийг дэмжих ажиллагааны бэлтгэл сургуулийг бусад анги байгууллагаас илүү өндөр ачаалалтайгаар явуулсаар ирсэн. Албан сургалтууд болох цэргийн үндсэн сургалтуудыг онл болон дадлагын хэлбэрээр ангийн байрлалд явуулна. Мөн зэвсэгт түвшний сургалтын нэгдсэн төвд нарийн төлөвлөгөө цагийн хуваарийн дагуу явуулдаг. Сургалт хэрсэн явагдана байлдааны бэлэн байдал төдий чинээ сайн хангагдана гэсэн үг. Элитийнхний тогтмол хичээллүүлж ирсэн сургалтууд нь клубын секс дуулангаар олгогддог самбо, жудо, гардан тулаан, бэлдэржүүлэх урлагийн төрлүүд юм. Өнөөдөр цэргийн алба хаагчид гадаад хэлийг хэрхэн сайн эзэмшснээр тэдний үүрэг гүйцэтгэлийн чанар хэмжигддэг болсон энэ цагт ангийн удирдлагын зүгээс бие бүрэлдэхүүнийхээ гадаад хэл сурах боломж нөхцөлийг бүх талаар сүвгчлэн тэдэнд олон боломжуудыг олгодог. Би жет сургалтын төвд 5 дахь жилдээ багшилж байна. Миний шавнаар нийгмийн аль ч салбарын хүмүүс байдгийн дотор энэ удаа Монгол улсын зэвсэгт түвшний цэргийн алба хаагчид байна. Эдгээр залуус энгийн оюутнуудтай харьцуулахад хичээлийг хүлээж авч байгаа байдал, сурах хүсэл тэмүүлэл нь өндөр байдаг. Өдрийн ачаалалтай алба үүргийнхээ дараа ирж хэлний мэдлэгээ дээшлүүлж байгаа нь үнэхээр бахархалтай санагддаг.
150 дугаар ангийнхны нэмэлт болгон явуулдаг сургалтанд уулын сургалт багтдаг нь тусгай хүчнийхний зайлшгүй явагдах сургалтын тоонд ордог. Бид бүхэн уулын сургалтаа 2 жилийн өмнөөс эхэлсэн. Урд нь 2 жилийн өмнөөс зөвхөн офицерын бүрэлдэхүүн эмэгтэй зэрэг албаагчдын бүрэлдэхүүн явж ирсэн бол энэ жил зэвсэгчний сургалтын тогтолцоо өөрчлөгдсөн. Мэргэжлийн цэрэг суурилсан зэвсэгчтэй байна гэсэн зорилгын хүрээнд нийтээр хийх дасгалын нэг юм аа гэд би хүү эрдэлтэн 7 хоногт нэг удаа уулын бэлтгэл сургалт хийж байна. Энэ бэлтгэл сургуулийг ер нь хийснээр манай бие бүрэлдэхүүнд ямар үр нөлөөтэй вэ? Бусад бас нотоодлогын батальонуудаас бас их онцлогтой санагдаж байна л да. Нэгдүгээрт бол бид бүхэн Улаанбаатар хотын нийслэлийн утаан дунд амьдардаг хүмүүс. Нэгдүгээрт бие бүрэлдэхүүний нэг удаа 7 хоногт нэг удаа цэвэр агаарт гарч биеийн тэмдэгтийн дасгал хөдөлгөөн хийнэ гэдэг бол мэдээж хүний эрүүл мэндэд аш тустай. Хоёрдугаарт бие бүрэлдэхүүний дэсвэр, хүч, авхаал самбаа шаардсан юм дасгалууд энд хийгдэж байна. Усны сургалтаар 2016-аас 17 оны сургалт бэлтгэлийн төлөвлөгөөнд нэмэлт сургалт болгон тусгагдж өгснөөр 7 хоногт нэг бүрийн бэлтгэлийн шатанд цэргийн албаагчид 2 цагийн сургалтанд хамрагддаг. Нэмэлт сургалт болон төлөвлөгдсөн дараагийн нэг сургалт нь цаны спорт. Зэвсэгт хүчин болоод улсдаа цаны спортын төрлөөр тэргүүлж ирсэн туршлагатай анги гэдгээрээ онцгойрдог. Манай анги мэргэжлийн анги учраас энэ цаны хичээлийг явуулснаар бүх бие бүрэлдэхүүн маань бүх цантай болсноор 3 жил болж байна. Магадгүй эх орон дуудсан тохиолдолд бид нэр үеийн нөхцөлд энэ их цац зодны үед бол цантай явж өөрөг гүйцэтгэл бие бүрэлдэхүүн хийж бэлэн байх, байнгын бэлэн байдалтай байх. Энэ боломжийг дүүрэн хангаж чадж байна гэж үзэж байгаа. Мотодлогын мэргэжлийн тусгай батальон тэргүүний ангийн боловсролыг сүүлийн жилүүдэд ханган ажиллаж, зэвсэг түвшний хэмжээнд зохион байгуулагддаг спортын уралдаан тэмцээнд тогтмол амжилттай оролцож, шилжиж явах цомыг 3 удаа үрд хадгалан үлдэж чадсан билээ. 2013 оноос эхлэн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн санаачилгаар явуулж эхэлсэн шилдэг жигсаалч анги хамт олон шалгаруулах уралдаанд 4 удаа амжилттай оролцож, энэ хугацаанд дэд байр болгон 2015-2016 онуудад шагналт байруудыг эзэлсэн амжилтуудтай. Монгол Улсын 2015 оны тус хайрны чанарсан Японд баг хэрэгжтэй Зэвсэгт хүчний Элитийн батальоны нь улс их орны цэрэг улс төрийн байдлаас шалтгаалan бий болсон 21-р зууны Монгол улсын зэвсэгт хүчний шинжилэл байлаа. оны 7 дугаар сарын 3-ны өдөр дугаар 160 Төрийн ордон Улаанбаатар хот зэвсэгчний 150 дугаар ангийг цэргийн гавьяаны удаан дугийн одонгоор шагнагдсан. Генерал офицер ахлагч ажилтсан албаагч та бүхнийхээ энэ өдрийн ямар амгаланг айлтгая. Зэвсэгчний 150 дугаар анги Ардын армийн баг сургууль хэмээн ард түмнийхээ дунд алдаршиж үйл ажиллагаагаа явуулж явах үедээ 13,800 гаруй баг дарга цэргийн тусгай мэргэжилтэн бэлтгэж Ардын армийн байгалийн үеийн байдал сургалт бэлтгэлд үнэтэй хөв нэмэр оруулсан юм а. За 1997 оноос Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр зэвсэгтнийг шинжлэх бодлогын хүрээнд 50 цагийн оронтой бие бүрэлдэхүүнээр байлдааны үүрэг гүйцэтгэх чадвар өгөхий мэргэжлийн анги болон байгуулагдсан цагаас хойш нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагааны цэргийн багийн оролцооны эхлэл суурийг тавьж одоогийн байдлаар дэлхийн энхийн үйлсэд 10 ажиллагаанд давхарсан тоогоор 1477 цэргийн албаагч үүргээ нэр төртөгөөр гүйцэтгээд байна. За үе үеийн
одоо Ахмад дайчид, одоо албан үүргээ гүйцэтгэж байгаа энхийг сөхөөлөгчд, офицер ахлагч та бүхний гавьяа зүтгэлийг Монгол улсын төр засаг, цэргийн удирдлагын дээд байгууллагын зүгээс өндөрөөр үнэлж, цэргийн гавьяаны улаан түвийн одонгоор шагнасныг та бүхэндээ дуулгахад таатай байна. За ингээд та бүхэндээ зөвтгчний 150 дугаар анги үүсгэн байгуулагдсны 45, нутуудлын мэрэгжлийн тусгай батальон үүсгэн байгуулагдсны 20 жилийн ойн баярын мэндийг хүргье. Элитийн батальон. Баярын мэнд